сайн байцгааны хүүхдүүд ээ. 5 дугаар ангийн сурагчид зориулсан хичээлээ эхлэх гэж байна. За, хичээлээ Монголын үндэсний музейн Монголын эзэнт гүрний танхимаас хүүхдүүд та нартаа хүргэж байна. За, өнөөдрийн бидний үзэх сэдэв маань Монгол төрийн бэлэгдлийг хэрхэн мэдж хүндэтгэх вэ гэсэн сэдэв байгаа. За, бидний ярилцах зүйл болохоор Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрх хөгжил мандлын илэрхийлэл болсон Монгол төрийн бэлэгдэл юу юу багтдаг, эдгээрийн утга агуулга, тухайн бэлэгдлийг ялган мэдэх, хүндэтгэх, бахархах талаар ярилццгаая. За, тусгаар тогтнол гэдэг нь аливаа үндэсний бие даасан байдлыг хэлдэг байгаа. Монгол улсын эрхэм зорилго нь туурга тусгаар оршин тогтнох явдал юм. За, тиймдээч төр засгийн бодлого, үйл ажиллагаа, Монгол хүн, Монгол хүүхэд бүрийн чармайлт өөнд чиглэгдсэн байх ёстой байдаг. За, ингээд Монгол төрийн бэлэгдлийн тухай ярилцах болохоор багш нь юуг Монгол төрийн бэлэгдэл болох тухай хэлж өгье. За, хүүхдүүд та нар Монгол төрийн хувь бэлэгдлийн талаар сайн ойлгож авахыг хичээж хичээлдээ оролцоорой. За, Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдлын бэлэг тэмдэг нь төрийн сүлд, туг, далба, тамга, дуулал. За, эдгээрүүд байдаг юм байна. Төрийн сүлд, туг, далба, тамга, дуулал нь Монголын ард түмний түүхэн уламжлал, хүсэл тэмүүлэл, эв нэгдэл, шударга ёс, цог хэмрийг илэрхийлдэг юм байна. За, өнөөдрийнхөө хичээлд хэрэглэх түлхүүр үгсийг багш нь хэлж өгье. За, Монгол төр, төрийн бэлэгдэл, бахархал гэсэн үгнүүд өнөөдрийн маань хичээлд түлхүүр хэрэглэгдэх юм байна. За, тэгвэл багш нь өнөөдөр төр гэдэг үгийн утгыг хэлж өгье. За, нийгмийн удирдлага, засаглалыг хэрэгжүүлдэг улс төрийн байгууллагыг төр гэдэг юм байна. За, бэлэгдэл гэдэг нь болохоор сайн сайхныг хүсэх, бэлэгшээх, сайныг бэлэгдэх утгатай үг юм байна. Бэлэгдэл гэдэг нь. За, бахархал гэдэг нь болохоор ямар нэгэн юм үзэгдлийн сайн давуу талыг хүндэтгэх, бахтах сэтгэл юм байна. За, түүнийг бахархал гэж байгаа. За, жишээлбэл үндэсний бахархал гэх юм бол аливаа нэгэн улс орон доторх хүндэтгэж багтсан нийтлэг нэгэн зүйлийг үндэсний бахархал гэж хэлэх жишээтэй. За, тэгвэл бахархал гэдгийн утгыг бас мэдэж авлаа. За, төрийн бэлэгдэл гэсэн үг өнөөдрийн хичээлд түгээмэл хэрэглэгдэх учир ижил дуудлагатай үгсээс ялгаж бичиж сурцгаая. За, та нар ялгаж бичиж тэмдэглээрэй. За, дуудлага ижил үгсийг нүдэлж тогтоох хэрэгтэй байдаг. Тэгвэл багш нь бэлэг, бэлэг, бэлэг гэсэн ижил дуудлагатай үгсийг тайлбарлаж өгье. За, эхний шарт дэвсгэр дээр бичсэн байгаа бэлэг гэсэн үг маань бэлэг дурсгалын бэлгийг хэлээд байгаа. За, бэлэг дурсгалын гэхээр бэлэг авах, бэлэг өгөх гэсэн утгатай бэлгийг хэлээд байна. За, бэлэг гэхээр бэлэг оюуны бэлэг. За, зургийг, бичлэгийг сайн анхаарад ялгаж хараарай, мөн тэмдэглэж аваарай. За, бэлэг, бэлэг тэмдгийн бэлэг. За, яаж бичснийг бас мөн ялган хараад бичиж аваарай. За, бэлэг тэмдэг дээр хөшн төрийн далба сүлдийг харуулсан байна. За, тэгвэл бэлэг тэмдгийн бэлгийг бас ингэж үчдэг байх нэ. Дуудлага ижил үгсийг бичихдээ утгаар нь ялах нь чухал байдаг. Тэгвэл ижил дуудлагатай үгс нь өөрөөр бичигддэг, өөрөөр утга илэрхийлдэг. За, дуудлага нь ижил үгсийг ижил дуудлагатай үгс гэдэг юм байна. За, ингэхэр бидний тайлбарласан үгнээс бэлэг тэмдгийн бэлэг өнөөдрийн хичээлд хэрэглэгдэх үг байх нэ. За, бэлэг тэмдэг. За, бэлэг тэмдгийг яаж бичснийг харуулж байна гэж байна. За, зургийг ажиглаарай. За, эдгээр нь төрийн ямар бэлэгдэл болохыг нэрлээрэй. За, одоо хэрэглэж байгаа төрийн бэлэгдэл нь аль нь вэ? Тухайн бэлэгдлийг хаана хаана байрлуулдаг талаар өөрсдийн мэддэг зүйлээ мөн бичээрэй. Одоогийн сүлдээс өмнөх төрийн сүлдийг Монголын үндэсний музейгээс багш нь харуулж байна. За, эхний харуулах сүлд болохоор Богдханд Монгол улсын сүлд. За, 1911-ээс 1924 оны Богдханд Монгол улсын сүлдийг харуулж байна. За, 1924-өөс 1940 оны Бүгд Найрамдах Монгол Ард Улсын төрийн сүлдийг мөн харуулж байна. За, 1940-өөс 1949 оны
Бүгд найрамдах Монгол Ард Улсын төрийн сүлдийг мөн харуулж байна. 1949-1960 оны Бүгд найрамдах Монгол Ард Улсын төрийн сүлдийг мөн музейгээс харуулж байна. За 1960-1992 оны Бүгд найрамдах Монгол Ард Улсын төрийн сүлдийг за мөн музейгээс үзүүлж байна. За одоогийн төрийн сүлдийг багш нь харуулж байна. За бэлгэдлийг нь сурахчгийн хуудаснаас уншиж өгье. За Монгол улсын төрийн сүлд нь ариун цагаан өнгийн бадам цэцэг суурьтай төгсгөлгүй үргэлжлэн дэлгэрэх түмэн насан хээгээр хөөлсөн мөнх тэнгэрийг бэлгэцсэн дуурах хөх дэсгэртэй байдаг. Сүлдний төв хэсэгт Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдал цог хэмрийг илтгэсэн алтан соёмб эрдний хүлгийг хослуулан дурсалсан. Сүлдний хүрээний магнан хэсэгт эрт идүүгээ ирээдүй 3 цагийг бэлгэцсэн хүслийг хангах чандман эрдэн доод хэсэгт их газрыг төлөөлсөн ногоон өнгийн уулан хээ ашид дэвчхийн үлзий хутаг оршсон хүрдийг тус тус дүрсэлнэ. Хүрдийг хадгаар дээдлэн шүлдсэн байдаг зэрэг онцлогтой. Төрийнхөө сүлдний онцлогийг илтгэсэн бэлэг тэмдгүүдийг тоочин нэрлэж бичээрэй. Мөн төрийн сүлдний төв хэсэгдэх алтан соёмбын утга агуулгыг тайлбарлаж бичээрэй. За төрийн сүлдний дунд хэсэгт байрлах соёмб морьтой соёмбыг харуулж байна. За соёмны бэлэгдлийг багш нь мөн хэлж өгье. Төрийн бэлэгдэл нь соёмбын дээд талын гал нь айл өрх ус хотлороо өнгөрсөн одоо ирээдүйд үрд мандан бадрахыг нар сар нь болохоор Монголын ард түмэн цэцэглэн хөгжихийг гурвалжин нь сум мэт хурц эрэмгий байхыг дундах заахсан нь өнөр өтгөн санар соргоогийг хажуугийн босоо шугамн хэрэм мэт бат бүх байхыг төсөөлдөг юм байна. За төрийн сүлдийг нэн хүндэтгэн гол чухал газруудад дүрм журмын дагуу байрлуулдаг юм байна. Жишээлбэл Монгол улсын төрийн тамганд, улсын хилийн багнанд, за улсын хурлын болон засгийн газрын хуралдааны танхимд, ерөнхийлөгчийн өргөө, ерөнхийлөгч улсын их хурлын дарга, ерөнхий сайд, үндсэн хуулийн цэцгийн даргын албан тасалгаанд, иргэдийн төлөөлөгчдийн болон нийтийн хурлын хуралдааны байранд, за бүх шатны шүүхийн болон шүүх хуралдааны иргэдийн төрөлт гэрлэлтийг бүртгэх танхимд, бүх шатны засаг даргын албан тасалгаанд, төрийн яамд болон төрийн захиргааны нэр заасан байгууллага, за газрын хаяг, хэвлэмэл хуудас, үндэсний мөнгөнд тэмдэгт зэрэг дээр тус тус байрласан байдаг юм байна. За дараах зургууд төрийн ямар бэлэглэлийг илэрхийлж байна вэ гэдэг үү? За Монгол төрийн талбайг хаана хаана байрлуулдаг вэ? За өөрийн ажигласнаа тайлбарлаж өчээрэй. За төрийнхөө талбааны өнгийг нэрлэж тус бүрийн утга бэлэглэлийг мөн тайлбарлаарай. За дэлгэцэнд 1940-1960-1992 оны Монгол улсын төрийн талбайг зэрэгцүүлэн харуулсан байна. За эдгээр талбааны адил болон ялгагт хонцлогийг мөн тодорхойлон бичээрэй. За одоогийн төрийн талбайг дэлгэцэнд харуулж байна. Монгол улсын үндсэн хууль, төрийн бэлэг тэмдгийн тухай хуульд төрийн талбай нь Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдлын бэлэг тэмдгийн нэг гэж заасан байдаг. Төрийн талбайны бэлэглэлийн тухай мөн сурахчгийн хуудаснаас уншиж өгье. Төрийн талбай нь улаан, хөх, улаан хосолсон өнгөтэй, талбайны 3 хуваасны нэгэн хэмжээтэй дундах хэсэг нь мөнх тэнгэрийн хөх, түүний 2 тал нь мандан бадрахын бэлэгдэл улаан өнгөтэй байдаг. Талбайны ишин талын улаан дэвсгэрийн төв хэсэгт алтан соёмб байрлуулна. Төрийн талбайг дүрм журмын дагуу хүндэтгэн мандуулна. Төрийн талбайгаа айл өрх, иргэд чухал хүндэтгэлд баяр ёслолын үед бахархан мандуулдаг. Мөн улсууд хоорондоо харилцагтаач төрийн талбайгаа харилцан хүндэлдэг. За төрийн талбайгаа харилцан хүндэлдэг зургийг дэлгэцэн тогш нь харуулж байна. За олон улсын талбай байгааг хараарай. За талбайны хэмжээнд тавигдах шаардлага байдаг юм байна. Үндсэн хуулийн 5-2 гэсэн заалт байдаг юм байна. 5-2-1-д нь төрийн талбайг үйлдэх дүрслэхтэй түүний хэмжээг үл хамааран үндсэн хуульд хавсаргасан их загварт заасан
тэг өргөн уртын нэгийг харьцах хоёрын харьцааг чанд баримтлах гэсэн байдаг юм байна. За 5:2 төрийн далбааг батлагдсан тэгийн дагуу нэгийг харьцах хоёрын харьцааг баримтлан хэрэглэгчийн эрэлт хэрэгцээнд нийлүүлэн дурын хэмжээгээр үйлдвэрлэнэ гэж заасан байдаг юм байна. За төрийн далбааг үйлдэхдээ 2-р зурагт заасан хэмжээсийг баримтлана гэж заасан байдаг юм байна. За далбааны өнгийг хэсэгтэй харьцуулан бичээрэй. Багш нь асуултыг асууя. За улаан өнгөтэй хэсгийг хөх өнгийн хэсэгтэй харьцуулбал мөн хөх өнгөтэй хэсгийг улаан өнгийн хэсэгтэй харьцуулбал за бас хөх өнгөтэй хэсгийг бүх хэсэгтэй харьцуулбал за харьцаануудыг нөхөж өчээрэй хүүхдүүд ээ. За улаан өнгөтэй хэсгийг хөх өнгийн хэсэгтэй харьцуулбал хоёрыг харьцах нэг харьцаатай байдаг юм байна. За хөх өнгөтэй хэсгийг улаан өнгийн хэсэгтэй харьцуулбал нэгийг харьцах хоёр харьцаатай байдаг юм байна. За хөх өнгөтэй хэсгийг бүх хэсэгтэй нь харьцуулбал за бүх хэсэгтэй гэсэн учраас нэгийг харьцах 3 гэсэн харьцаатай байдаг юм байна. За Монгол төрийн бэлэгл Монгол төрийн далбааг өөртөө зурж үзье. За зурхын өмнө багш нь хэмжээсийг хэлж өгье. За зурагт үзүүлсэн А нь уртын хэмжээний дурын тоо. За багш нь дэлгэцэнд харуулж байна. За А-г дурын тоогоор авч дүрсийн хэмжээг тодруулж жижигрүүлэх боломжтой. Жишээ нь А-г 1 см-аар авсан тохиолдолд 3 А нь 3 см. 1.5 А нь 1.5 см-тэй тэнцүү. За зурагт үзүүлсэн А гэдэг нь за энэ А гэдэг нь энд харагдчихэв. Энэ А гэдэг нь болохоор дурын тоог тавих хэмжээсийг А гэсэн үсгээр тэмдэглэж өгсөн гэсэн үг. За тэгвэл яагаад 3 А гэсэн юм бэ гэхээр за энэ улаан өнгөний доор энэ хэмжээсийг 1 А, хөх өнгөний доотх энэ хэмжээсийг 1 А. За энэ улаан өнгөний доотх энэ хэмжээсийг бас мөн 1 А гэж. Ингээд энэ 3 А учраас хамтд нь энийг 3 А гэж нэрлэдэг байгаа. За 1.5 А гэдэг маань өргөний хэмжээг хэлсэн байна гэсэн үг. За тэгвэл одоо бид нар даалгавар дээрээ А-г 1 см-аар авсан тохиолдолд 3 А нь 3 см, 1.5 А нь 1.5 см-тэй тэнцүү гэсэн хэмжээг 2 дахин томруулж зурна. За 2 дахин томруулж зураад будаараа хөвгдөөд. За тэгвэл дахиад багш нь тайлбарлаж өгье. 1 А нь 1 см гэсэн учраас за 1 см, 1 см, 1 см гээд 3 А маань 3 см болсон гэсэн үг. За 1.5 см өргөнтэй 1.5 А 2 дахин томруулахаар хэд болох вэ? За тооцоолж үзээд зургаа зураад удаарай. За А-г 1 см-аар авсан тохиолдолд 3 А нь 3 см, 1.5 А нь 1.5 см-тэй тэнцүү гэсэн хэмжээг 2 дахин томруулан зурх хэмжээг гаргая. За та нар бас хэмжээгээ 2 дахин томруулан тооцоолсон гэж багш нь бодож байна. За 1 см-ыг 2 дахин томруулбал 2 см, 3 см, 3 А-га 3 см гэсэн учраас 3 см-ыг 2 дахин томруулахаар 6 см болж томруулж зурна гэсэн үг. За өргөн 1.5 байсан 1.5-ыг 2 дахин томруулж зурна гэсэн учраас 3 см болж зурагдсан юм байна. За та нарын тооцоолсондоо таарч байх гэж бодож байна. За эндээс харахаар бас мөн 3 А-г 2 хуваахад 1.5 ингээд 2 дахин томруулахаар 6 А-г хуваах нь 3 А гэсэн бичлэгийг самбарт багш нь харуулж байна. За ингээд хэд дахин томруулсан, хэд дахин багасгасан зөв зурж чадах юм бол эндээс тэнцүү харьцаа үүсэж байгааг мөн та нар олж илрүүлсэн гэж бодож байна. За одоо зурхтаа А-г 2 см-ээр 3 А нь 6 см, 1.5 А нь 3 см гэсэн хэмжээстэй зурх юм байна. За тооцоолж олсон тооцоолынхаа дагуу зургаа зураарай. За дэлгэцэнд эхлээд өгсөн хэмжээсийг багш нь харуулж байна.
За хоёр дахин томруулсан хэмжээсийг мөн харж байна. За та нарыг хоёр дахин томруулаад зорсон зургийг мөн дэлгэцэн догшин харуулж байна. За мөн бодсон бодож байгаа хэсгийг бас харуулж байна. За ингээд хоёр дахин томруулсан төрийн талбай маань дэлгэцэнд харагдаж байна. За та нарын зорсон зураг мөн дэлгэцэнд харуулж байгаа зургтай адилхан зурагдсан байх ёстой. За нэгийг харьцах хоёрын харьцаатайгаар зорно гэж үндсэн хуулинд заасан хэмжээсийг алдагдуулахгүйгээр томруулан зорж чадлаа. За нэгийг харьцах хоёр гэдэг нь анх 3 см урттай 1.5 см өргөнтэй байсан бол хоёр дахин томруулан зурхтаа 6 см урттай 3 см өргөнтэй болгож зурлаа гэсэн үг. За өөрөөр хэлбэл өргөн маань уртынхаа 2:1-тэй тэнцвэг гэсэн үг юм байна. За өмнөх төрийн далбаануудын үзэгээс харуулж байна. За 1911-ээс 1924 оны Богдхаант Монгол улсын далбааг харуулж байна. За мөн 1924-өөс 1940 оны Бүгд Найрамдах Монгол Ард Улсын далбааг өгдөл та нарт харуулж байна. За Монгол улсын төрийн далбаа 1992 оноос хойш одоогийн далбааг мөн харуулж байна. За Монгол төрийн бэлэгдэл эсвэл хөлт цаан тугийн зургийг багш нь харуулж байна. За бэлэглэлийг нь сар хүчгийн хуцнаас уншиж өгье. Монгол төрийн туг нь эсэн хөлт их цагаан туг билээ. За энэ нь төрийн хүндэтгэлийн бэлэгдэл юм. Монгол улсын төрийн үйлс Ариунаар Мандан Бадархын бэлэг тэмдгийг төрийн туг илэрхийлдэг. За цагаан туг нь цагаан азарганы дэл сүүлээр гөхөл хийсэн хялгасан туг юм. За энэ нь голдоо нэг том туг түүнээ тойруулсан 8 тугнаас бүрэлддэг туул эсэн хөлт их цагаан туг гэж нэрлдэг. За гол тугыг тойруулсан 8 дагалт тугыг илж туг гэдэг. Илж тугыг гол тугтайгаа чагтлан холбосон байдаг. Их цагаан тугны оройн 3 дүлт гал нь Монгол төр мөнгө оршихыг бэлэгддэг. Төрийн тугыг төрийн ордонд тогтмол байрлуулна. Монголын үндэсний музейн Монголын эзэнт гүрний танхимд байрлаж байгаа энэ туг нь багшийн саяхан хэлсэн эсэн хөлт их цагаан тугийн голд байрлах их туг гэж үздэг юм байна. За эсэн хөлт цагаан тугийг төрийн ордноос цэнгэлдэг хүрээлэн рүү залснаар үндэсний их баяр наадам эхэлдэг. За тэгвэл эсэн хөлт цагаан тугийг хэрхэн хүндэтгэн залах ёс хийж байгааг бичлэгээс харъя. За эсэн хөлт цагаан тугийг хэрхэн хүндэтгэн залж байгаа бичлэгийг харлаа. За төрийн туг нь юуны ямар бэлэгдлийг илэрхийлдгийг бичээрэй хүүхдүүдээ. Их цагаан туг нь ямар ямар тугнаас бүрддэг гэж багш нь сая хэлсэн гэж санаарай. За төрийн тугийг хэрхэн бүтээдэг вэ? Мөн бас багш нь сая уншиж өгсөн байгаа. За мөн төрийн дээд одон медаль авсан хүнд ерөнхийлөгч төрийн ордондоо төрийн бэлэгдэл болсон орчин бүрдсэн хэсэгт шагналаа гардуулж байгаа зургийг багш нь харуулж байна. За энэ бол төр нь иргэнийг хүндэтгэж байгаагийн бас нэг хэлбэр гэж ойлгож болно. За дараагийн багшааны ярих төрийн бэлэгдэл нь төрийн тамга байгаа. За төрийн тамганы бариулал нь ямар амтныг дүрсэлсэн, мөн ямар утга бэлэгдлийг илэрхийлсэн байгааг
зургаас хараарай. За багш нь тамганы зургийг дэлгэцэнд харуулж байна. Мөн тамганы хөшөөг бас харуулж байна. За төрийн тамганы бэлэглэлийн тухай сургачхийн ихээс уншиж өгье. За төрийн тамган дөрвөлжин хэлбэртэй, голдоо төрийн сүлдтэй, сүлдний хоёр талаар Монгол улс гэсэн бичээстэй, арслангийн дүрс бүхий бариултай. За Монгол төрийн тамгыг цул мөнгөөр арслангийн дүрс бүхий бариултаагаар ганц хувь гар аргаар хийдэг. Тамганы дөрвөн өнцгт нь бат бихийг бэлэгдсэн холбоо түмэн насан хээ бэ. Монгол төрийн бэлэглэл Монгол төрийн тамгыг гэлгэцнээс хараарай. За төрийн тамгыг зөвхөн Монгол улсын ерөнхийлөгч барьдаг юм байна. За төрийн тамгыг Монгол улсын үндсэн хуулийн уг ихийн хууц бүр дээр Монгол улсын хууль, улсын хурлаар батлагдсан олон улсын гэрээ, гадаад улстай дипломат харилцаа тогтооход улсын хурлын шийдвэрийн уг ихийн ихний хууц дээр тус тус дардсан юм байна. За төрийн тамгыг үндэсний хээгээр чимгэлсэн мөнгөн тоног бүхий зөөлөн торгомсог эдээр доторлсон зандан модон хайрцагт байрлуулдаг юм байна. За зураг дээр багш нь Монгол улсын үндсэн хуулиуд дээр төрийн тамга дарж байгаа ёслолын зургийг байрлуулсан харагдаж байна. За мөн бичлэгээс хараарай. Монгол төрийн бэлэгдэл болох туг, сүлд, далба, тамга, дуулал зэргийг үндсэн хуулиар өөрчилдөг. Түүнээс дуртай үедээ өөрчлөлт байдгүй мэдээд авахд илүүдэхгүй байна. Дараагийн танилцуулах төрийн бэлэгдэл маань төрийн дуулал. За төрийн дуулалыг сорхочхийн ихээс уншиж өгье. За төрийн эрхэм нэгэн бэлэгдэл нь төрийн дуулал юм. Монгол улсын төрийн дуулалын ашиглал нь улсын ха сүр хүч мандал хүндэтгэлийг илтгэн харуулдаг. Төрийн ёслол үйлдэх болон улсаа хүндэтгэх чухал үйл ажиллагааны үед төрийн дуулал ашиглана. Төрийн дуулалыг тогтсон дүрм журмын дагуу ашиглуулна. За төрийн дуулалын нотыг дэлгэцэнд харуулж байна. За Монгол төрийн бэлэгдэл төрийн дуулалд зориулж босгосон хөшөөг багшны дэлгэцэнд харуулж байна. За Монгол улсын төрийн бэлэг тэмдэг болох Монгол улсын төрийн дуулал нь 1950 онд батлагджээ. Цэндийн дамдын сүрэн үгээр бэлгийн дамдын сүрэн Лусан Жамбын мөр дөрш нарын зохиосон энэхүү төрийн дуулал нь 2006 онд сүүлчийн удаа засварлагджээ. За багшны дэлгэцэнд төрийн дуулалын үг нот харуулъя. За нот бичлэгдэх үгийн хуваарлтыг хараад дагаад дуулаарай. За төрийн дуулыг сонсоход ямар сэтгэл төрсөн бай хүмүүд ээ? За баяр баясгалантай, хүндэтгэлтэй, бодлогошронгүй, уйтгартай гэх мэтээр та нарт аль нь сонсогдсон бэ? За багш нь эргэн нэг бичлэг үзүүлье. Эндээс төрийн дуулыг сонсоход ямар сэтгэл төрснө? Гэр бүлийнхэнтэйгээ ярилцаарай.
За төрийн дуудлыг тогтсон дүрм журмын дагуу эхшилүүлдэг тухай бид сургуулийн мэдээлэлээс авсан. За Монгол төрийн бэлэгдлээ хэрхэн дээдлж хүндэлдгийг мөн бичлэгээс үзүүлээ. Сайн тогтож сонсож үзээрэй. Дээдлжих мөнхөхтэн гэрд Монголын далба ашид үрд намрын байгыг бэлэгдэн монголчууд бид энэ өдрийг баяр багтал дүүрэн тэмдэглэн өнгөрүүлэх учиртай билээ. Монгол бидний хувьд тогс үлдэн эртнээс нааш эрд зэргийнх нь сүргүж, илгэн дүмнийх нь эв нэгдэд, эрхэмсэг төрийнх нь шударгуй ёс, тусгаар байдлынх нь бэлэг тэмдэг байлаа. Монгол төрийн бэлэг тэмдэг болсон төрийн далбаанд хүнд тэтгэлтэй хандаж, түүх ёс, түүхүү уламжлалаа нандин өвлөх, үндэсний эв нэгдлийг бэхжүүлэх зорилгоор төрийн далбааны өдрийг 2008 онд тэмдэглэх тухай хуульчилсан. Харин 2009 оноос хойш энэ өдөр цэргийн ёслолын ажиллагаа болдог боломжтой болсон. Үндсэн хуульд Монгол улсын тусгаар тогтнол бүр эрхт байдлын бэлэг тэмдэг нь төрийн сүлд, туг, далбаа, тамга, дуулал, мөн гэж заасан байдаг. Анх 1911 онд үндэсний эрх чөлөөний хувьсгалын дараа Монгол улсын төрийн далбааг бүтээх баримтчгт олон улсын дор цөм өөр өөрийн далбаа бүй. Бидний Монгол болмоос өөрөө эзэрхэг эрх хэмжээ бүхнийг илэрхийлүүл зохимоо хэмээн бичсэн байдаг. Үүнээс хойш үндсэн хуулиудад мөн энэ тухай зааж өгсөн. Харин 1911 оноос хойш 4 удаа төрийн далбаа солигдож иржээ. Өнөөдөр цэргийн ёслол, зэсэг төвчин, хилийн зэрэг, дотоодын зэрэг, онцгой байдлын алба, хууль сахиулах байгууллага, цагдааг ерхий газар, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерхий газар, дотоод хэргийн их сургууль зэрэг байгууллагын 2000 гаруй цэргийн албан хаагч, сонсогч, байлдагч нар оролцлоо. Мөн Ахмад үеийн төлөөлөл сэтгэлд хуваалцсан юм. Улс бол мандаж хөгжсөн цагаас ахуулаад төрийн далбаагаар төрийн сүлдээ эрхэмд хөндлөж явсан ийм түүхтэй. За энд бол бид одоо насныхаа арчаар 70 гартлаа энэ баярууд холгой дараалан жил бүгэн оролцож өнөөдөр хүртэл оролцож байгаадаа одоо баяртай байна. Энэ цэргийн албад бол би 40 жил хаасан. За энэ хугацаанд олон сайхан баяр тэмдэглэж өнгөрүүлж ирсэн. Тэр дундаас өнөөдрийн баяр бол цаглог жахтай сайхан баяр болж байна. За Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрх хөгжил мандлын илэрхийлэл болсон Монгол төрийн бэлэгдэл болох төрийн туг, далбаа, тамга, сүлд, дуулал эдгээрийн утга агуулга бэлэгдлийг ялган мэдэж авлаа. За Монгол хүний хүндэтгэх, бахархах зүйл нь яалтчгүй төрийн бэлэгдэл гэдгийг хүүхдүүд та нар ухаарч ойлгосон бах. За хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүд та нартай баярлалаа.